За, сайн байцгаана уу? Энэ удаагийн бичлэгээр хэдүүлээ эмэгтэйчүүдийн арын цэврийн талаар ярилцсана. Би энэ бичлэгийг бол нөгөө бас хийх гэж үзсэн хайхгүй. Тэгсэн чинь ерөөсөө Монгол үгээ яг ингээ бичиж гээд яг ингээ бичлэгээ эхлээд ингээ цуужаад тэгээд Монгол хэлээр орчиход Монгол үгнүүд орж ирдэг байл. Тэгээд хэд хэд удаа өнөөдөр 23 удаа байна уу? Дахиад олдчих байна. So we'll see how it goes. Message. Би нэг бичлэг бичих гээл үзсэн чинь ам гацаад явтгүй. Ам гацаад гэж Монгол үг орч ирдэг байл. Гацаа гэсэн. Яндаа бичихгүй зүгээр бичиж байгаа. Би бичсэн юм чи. Гэтэл яг бүр яг хэлэх бүх өнөөдөр бичих гэж чи жоо сайн юм шиг. Би зүгээр яг ярилцах сэдвээ бичсэн. Тэгээд яг тайлбарлаад өгсөн чи айлгуутай юм хэрэгтэй гэж байна. Тэгсэн бэлээ үгүй ээ. Төвсөн намайг амар айлгуу яадаг гэсэн бэлээ. Тэр ямар амар бичиж байгаа дээ. Бичиж байгаа дээ. Бүгд би яг өөрөө юу ярих гэж байгаа бас ингэдэг. Яа. Би ингэж юм гээд авчих юм сайн. Янцалч яриад байна гэсэн намайг. Би ч мэдэхгүй би одоо юу яагаад тахтай заримдаа олон жилээр болсон болохтай Монгол үг байна. Оо тэр ч хүмүүс ойлгох юм байна уу? Яа трат ярьдаг. Чи өөрөө би бас тэгээ. Ингэ нэг юм тийм. Тэгээ уусаа уг нь орчихгүй юм чи. Бидгээр бичиж. Тэг би ярих юм өдөө бичсэн. Тэг яг бас ингээ бүр ингээ тайлбарлаад ингээ дэлгэрэнгүй ярихаар чи ингээ үг нь байхгүй болчиход байгаа юм. Гэхдээ энэ бичлэгээр би явах гэж байгаа байхгүй. Эмэгтэйчүүдийн арын цэврийн талаар ярилцах гэж байна. Эмэгтэйчүүдийн арын цэвэр. За хамгийн түрүүнд явах зүйл бол хоро жимсэлтэй сэкранх болох бай. Амар бол өөр өөр арга байдаг. Тэгээд надад таарсан болохоор ийм уух. Аа, өө тийм бас миний нэг өмнөх арьс ашлахны бичлэгээс болоод айгүй олон хүмүүс яг ямар жимсний юм уу гэдэг, яг ямар нэртэй вэ гэдэг айгүй олон хүмүүс асуусан. За. Just wanna say эхлээд эмгтэчүүдийн эмчдэр очиод ярилцаад, тэгээд эмчээсээ эмчийн бичиг аваад, тэгээд би энэ тийм авдаг. А Монголд бол яг ижлэгийн юм аа байхгүй бах. А миний өдрийн юм болохоор Stronix гэж байдаг. Тэгээд яг би ингээд сар алхам бүтсэн өдрөөс эхлэв. Ингээд өдөр болгоогаа энэ доод нь болохоор яг биний юм ирсэн үед ингээд байхгүй. Яг 7 хоног яг энэ үед биний юм ирж таардаг. Энийг би сар алхам уудаг. Тэгтээ заавчгүй эмчин бичгтэй яж энэ таардаг шүү. Тэгээд би яг Монголд яг ижлэгэн юм байгаас нь сайн мэдэхгүй байна. Гэтэ мэдээж айгүй бол нэг одоо юм гэхэл айгүй дотор айгүй бол өөр өөр юмнууд байдаг. Тэгэхээр яг хүний өөр чинь биеийн тааруулаад бас зарим юм нар өөр өөрөөр нөлөөлдөг. Зарим хүмүүс тааруулдаг гэдэг юм билээ. Зарим хүмүүс болохоор жоох ууртай олохдог, стресс түлдэг ч юм уу. Яг надаа бол нэг тийм амар өөрчлөлт бол надад гараагүй. So I don't know. Зя. Тэгээд эм дээрээс нь нэг папс нэрэд үлээ тээ. Дараа суулгуулна. Эсвэл нэг энд бас гарандаа хийлгүүлдэг юм байдаг шүү дээ. Эсвэл мэдээч жимстэй хамгаалах хүмүүс нөгөө арга нь болохоор хамгаал заавалжгүй хамгаал байнгын хамгаал don't take a chance okay. За дараагийн ярилцсан зүйл нь болохоор number 2 дахь нь болохоор yeast infection гэдэг. Yeast infection болохоор эмгэгтэйчүүдийн тэр дор бийд байдаг мөөгөн цэр. Угаса хүн болгон биш хүн болгон биш эмгтээчүүд болгон болгоны вагина дотор мөгөнцөр тодорхой аюул олон шалтгаанаас болж гарч ирдэг. Холтоос эсвэл ядарсан тохиолдолд, стрессэн тохиолдолд, сайн юм уухгүй тохиолдолд, ус уухгүй тохиолдолд мөн дороос дарсан эсвэл бэлгийн замаар гэд ер нь бол аюул олон зүйлээс болдог. Монголчууд болохоор миний бодлоор монголчууд болохоор зөвхөн ихэнхдээ бэлгийн замаас халдварсан гэж боддог юм шиг надад санагддаг. Тэгээд бидний эмчлэх хэд хэдэн өөр өөр арга байдаг. Тэр талаар бол би бүргүн ярмааргүй байна. Үгүй ээ би өөрөө эмчтэйчүүдийн эмч биш болохоор чам буруу мэдээлэл өгөхгүй байна. Гэхдээ энэ my experience болохоор би юм уужсэн. Тэгээд cranberry дээрээс нь мэдхгүй айгүй олон гэр аргаудаас айгүй олон байдаг юм билээ. Сармис маримсаар имжлэх юм шиг байлээ. So.
тэрнээс тий амархан юрд бол хайгүй амархан имчилсдэг. Гэхдээ хамгийн гол нь тэр доотлоо хорой байх хэрэгтэй. Тэгэхгүй бол мөнгөн цэр чинь нэг чихтэй харанхуу газар аягүй хурд ургадаг. Сүү. Яа. Өт нэр эстетик та нар яг яаж илэрдэг юм бэ? Захт нь доор захтнуулдаг дээрээс нэг or discharge гэдэг штеп эмгэгтэйчүүд одоо бизнес гадаг юм маань. Өнөрний үүрхэд тэгээд discharge чинь жоохон сонир өнгөтэй болоод илүү тод өнгөтэй болоод жоохон өтгөрөөд ирвэл эмчд очиж үзлээрэ манайхаа. За дараагийн ярах зүйл нь болохоор эмгэгтэйчүүдийн дотор өнгө. За дотор өнгө гэснээсээ юу? Би түрүүн нэг мөгөн цэр чихтэй газар айгүй хургадаг гэд. Тэгэхээр аль бол бэлэг хэрэгтэй. Хур айлах хэрэгтэй. Өдөр болгоо яаж хур айлах вэ? Яаж агаар оруулах вэ гэхээр underwear дотор хувцас ажилт болно. Хамгийн сайн дотор хувцас чинь давуу дотор хувцас. Угаас амар комфи дээрээс нь сайн агаар орно. Хурдан хатна гэсэн үг. Давуу дээрээс нь торон байвал сайн агаар орно. Иймэр хүч юм. Ийг утаран хурдан хатдаг. Усны хувцс гэж арай өөр юм аа. Бүр нэг агаар ордог ингээд саг хийждэг амар тийм бид наалтсан тийм материалууд байдаг шүү дээ. Тэд нар чинь хатах гэж ер нь бол амар уддаг. Тийм андерверуд айгүй хүний бид мөн гэх юм уу? Яа. So хамгийн гол нь даун андервер. Даун татвар өмд хэрэгтэй. Даун гэжсэнээс бас нэг юм арай өмдөхтэй. Айгу олон охтууд энийг хийдэг ч шууд өгөөч гэж мэдгүй. Орой ондохтаа. Татвар ондох. Бюро ер нь бол хөвчлэн татвар ондох юм. Дүү ондддаг. Тэгэхээр орой нь ингээ гоё релаксинг болоо. Тэгээ ингээ агаар ороод ингээ амар хялт хийдэг байхгүй юу? Тэгээ яг зарим охтууд жоохон эвгүй гэж мэдгүй ихэндээ. Хэрвээ бүр ингээ бүр ингээд бат нэгэд биш цай аа ингээд зүгээр юм урт пиж эд нь штэ ингээд баг өвдөг хурж байгаа пиж ч юм уу унтлахын хувцс ч юм уу эсвэл унтлахын хувцс нь шорт эд нь штэ ингээд айгүй хэлэх гэр би бариагүй тийм шорт ус өмсч унт бол болно заавал ч бүр шалтан биш яа тэрний талаар тэр чи айгүй нэр айгүй чухал шүү би тэр талаар ярилцъя гэж бодож байсан за тэгээд дараагийн юм болохоро айгуу алогтууд нам юугаар угаадаг вэ гэж хэлсэн гэж асуусан. Тэгээд миний одоогоор хэрэглэж байгаа сам маань болохоор энэ байна. Сүүсэлгээд хамгийн гол нь шүү би сам авахтаа хамгийн гол нь pH balance гэснийг авдаг шүү. pH balance дээрээс нь уул нь айгуу олон хүмүүс өнөргүйг аваарэ гэдэг юм билээ. Янзан бүрийн өнөртэй болохоор жоохон химийн бодтой тэгээд хашил өвч магадгүй гэдэг юм билээ. Би өөрөө пич үнэртэйг нь авдаг. Надаа айгүй талхдаг дээрээс нь нэг хашил өгөөд янзан бүрийн болоод байгаа юм шиг болохгүй байгаа юм шиг санагдав. Оо нэрээ бас нэг юм нэртэй. Манайхаа угаах та. Хамгийн гол нь татгшоогоо оруулахгүй. Зүгээр гадуур нь угаанаа гэсэн үг. Татгшоогоо ерөөсөө юуч битгий хүрүүж байгаарай заяа. Татгшоогоо битгий саван оруулж байгаарай. Тэр чинь өөрөө дотроосоо ингээ өөрийгөө цэвэрлээд явдаг байхгүй юу гэсэн үг. Чи тийшээ ерөөсөө санаа зовох хэрэг байхгүй. Зүгээр л гадуурх хэсгийн угаал болоо. Тэгээд угаачаад уснаас гараад бүр сайн хатаач ээж дотор өмдө өмсөрэй за. Ярах ч юм хэцүү юм би. Йоо. За. Дараагийн вакс. Вакс гэнэ ер нь бол яаж тэр дор хүсээ авдаг вэ? Би болохоор өөрөө вакс хэргэлдэг. Юу юм like хосож олон вакс хийж олон эсвэл лазер дулаагүй байхгүй болгож олон. За миний хэргэлдэг вакс нь болохоор энэ Neo Gel brand яа. Энэ вакс. Тэрэн харуулъя. Би мэдгүй хүнээр вакс хэлж үзсэнээс өөрөө хийсэн дээр юм шиг санагдаж байна шээ. Санаа зовж хөвтөжсэн юм байна. За ийм нарийнхан strip нь. Тэгээл энэ дээр онголгоод тавиал. Вакс ч юм уу та гэж аа. Тэгээ вакс ч юм уу энэ дотор нь бас юм юутэй ирдэг. Post waxing wipe гэдэг. Яг ваксны хадараа энэгээр үрж арчиж өгдөг. Одоо тайвшруулах үйлчлэхэд тосон wipe гэх юм уу та. Би тэгээд нэг юм уу хоёр удаа хусгаж үтсэн.
хусаж үтсэн. Миний дургуй минь болохоор айгүй хуцсны дараа айгүй хурдан буцаа ургачдаг. Тинг унахаар айгүй ширүүн юм шиг надад санагддаг байхгүй. А вакс нь болохоор би нэг ваксцсан байхад ер нь бол 2 3 7 хоног бол дахиж юу байхгүй. А вакстгүй явчдаг. Тэгээ босож ургахад айгүй удаа ургадаг. Дээрээс нь зөвлөн хүсн дараа зөвлөн байдаг. Ой тийм яг ингээд вакс хийсний дараа бүр ингээд амар өсмүүд ямар ч ус авахгүй өсмүүд олчдаг байхгүй. Шеф хийсний дараа болохоор ингээд акин хийсний дараа ингээд I can still feel the hair like it's not completely gone, you know. So yeah, I like to wax down there. I like to be clean. Гэтэ угаасаа октод мань чи заавалчгүй wax эсвэл шеф хийх алд байхгүй. You can just like let it be there, you know. За хамгийн сүүлд ярих зүйл мань болохоор зөв хооллол үнэр. Угаасаа нөгөө нэг гин угаасаа эмгтэй үний дээр дадалж өөр юм гэсэн үнэртэй байхласаа үнэртэй. Тэгээд тэр манд болохоор бид хэдэ яг юу хийдэж ууж байгаас л жоохон өөрчлөгдөж идэг юм байна л да. Тэгээд хамгийн сайн хоолт нь болохоор айгүй их шингэн зөвлөх хэрэгтэй. Хурсан харс юмнаас татгалзах хэрэгтэй. Гүзэлцэн хам борхоцсон. Ер нь бол жимс айгүй сайн нөлөөлдөг тэр доо. А одоо нөгөө нэг хүмүүс ч нэгдэж штэ ер нь бол бильярдтай орохосоо өмнө хам борхоцсон айддаг. So you can smell good down there. Тэгтий штэ. So сайн усах хэрэгтэй. Сайн шингэн зөвлөх хэрэгтэй. Тэгээ жимс хэн хэрэгтэй. Тэр гой мөртэй бай гэж бодож байв. Хурса харса юмнаас татгалзах хэрэгтэй. За эмчлэгээ төсөлдөө. Заримдаас нь та нар маань жоохон хэрэгсэн юм сурч авсан байх гэж бодож байна. Жоохон хэрэгтэй мэдээлэл байсан байх гэж бодож байна. А сандарч төвжээ. I'm get some sorry. Би яг яагаад тэгээ сандарчдээ санахгүй байна. Тэгчихэе. Тэгчихэе. Яри. Bye.